шүү. Ballerina. Балерина капучино болцсон. Yeah! За, шинэ бичлэгээр уулзж байгаатай таатай байна. За, тэгээд subscribe дарж дэмжээрэй манайхаан. За, өнөөдөр Brain Rot Evolution гэдэг тоглоом тоглох гэж байна. Subscribe дараарай гэхгүй. За, Brain Rot Evolution гэдэг тоглоом тоглох гэж байна. Яагаад энэ тоглоомыг сонгосон бэ гэхээр одоо энэ чатан дээр харж байна те. Энэ болохоор миний Facebook хаяг. Энэ миний Facebook хаяг дээр болохоор хүүхдүүд follow дараад над дээр ингэж чатаар ингэж нөгөө энэ тоглоомыг тоглооч гэсэн хүсэлтүүд явуулдаг. Тэгээд энэ хүүхэд одоо энийг бичсэн байгаа. Тэгээ Brain Rot Evolution-ыг бичсэн байсан болохоор би тоглоомоо санагдаад тоглож байна. Та ч гэсэн бас хүссэн тоглоомоо тоглох боломжтой. Яг энэ Facebook хаяг руу follow дараад чат бичээрэй. За, Brain Rot Evolution тоглолцооё. За, бичлэг эхлэхээс өмнө өглөө бүр ус уугаарай. Өө, түн түн сахуур. Түн түн сахуур. Түн түн сахуур байна. Ямар гоё дуутай юм бэ? Ямар гоё тийм тайван амар амгалан дуутай клан гинэ. Окей. D хоёр дахь өдрөө тоглох юм. За, би тралала болсон байна. Тралала тралала намайг ийшээ яв гэсэн байна. Оо, пүүз мүзтэй. За, энэ яах ийгээ дар. За, ийгээд бай нэг гэж байна. Надад одоо хэд байгаа? 10 байгаа юм байна. Авсан нэг өндөг авсан, клик дарсан. Оо, надад хөөрхөн муужгаа өглөө. За, би одоо яах ёстой вэ? За, би мэдээж эдрийг идэх юм байна. А, энэ доороо level тэй байна. Манайхан харж байгаа биз? Level тэй байна, 6% тай байна. За, эдрийг бас идээд энэ жимс аягүй их удаан жимс билээ. Энэ улаанууд нь бол газ юм байна. За, энэ жимс. За, 20%-аас буураад оо хурдан юм байна. За, би одоо энэний дараа яг ямар амьтан болж хувирахыг би бас амьд. Энэ бүр 360 гинэ. Oh my god. Өө, надад бүр хасах 10 damage үзүүлж намайг алчлаа ой. Би үхчлээ. Тэгэхээр би эдрийг зодож чадахгүй байна. За, би жоохон level ахиулъя. Улаан алим жоохон мяа юм байна. За, яг гэхдээ бас хурдан л юм байна. За, шар алим идлээ. Заавал ингэж дараад байж явах хэрэгтэй байна л даа. За, дахиад ерөнхийдөө дан шаруудын түүгөө явчихъя. Шарууд нь арай гайгүй юм шиг байна. Гэхдээ би тэр хэсэг үхрийг идэхэд бол юу яасан штэ. Энэ шувуу арай гайгүй болов 100 та гинэ. Намайг damage хийх юм бол Оо, миний damage 11 20 гэж байна. Оо, би зодуулах юм байна guys. Тиймээс би арай жижиг алим алимхнаа идээд жоохон хүчтэй болъё. Би тэгэхээр жоохон хүчтэй болоход энэ жимснээс эхлэх юм байна даа. Жимснээс эхлэх юм байна. За, юу нэ 100. За, дахиад. За, алимаа идье. Намайг хасах дөрөв буюу дөрвтэй damage ийн дөрвөөр зодож байгаа юм байна. Шар алимуудыг түүж иднэ. Тралалала дараа трала тралала. Йоо, бүр хэл бүр. За, дараа нь би ямар амьтан болох вэ? 90% болсон. За, дахиад шар амьтны шар юм идчихье. Тэгвэл level нь аягүй гоё damage нь гоё болж магадгүй. За, одоо би хувирах шүү манайхаа. Одоо юу болох вэ? Bombardiro crocodilo. Бомбардино крокодино. За, би бомбардино крокодино болсон. За, алимыг хэдтэй damage тэй цохино. Ганц алимыг. Оо, ганц алимыг ганц л цохиж байна. Улаан алимыг. Оо, шар алимыг юу гац. Шар алимыг бол хоёрхан цохиж штэ. За, эдрийг газ цохиод би өстө шилдэг нь болноо. 2000 years later. Би бомбардино крокодино болсон байна. Бомбардино крокодино. Бомбардино крокодино болсон байна. Мач. За, дахиад нөгөө чинь гараад ирчих. Дахиад тэрийг очиж идье. Миний damage одоо хэдтэй байгаа билээ? Оо, гайгүй байгаас 30 таа байгаа юм байна. За, одоо би хувирлаа шүү манайхаа. Одоо би хувирлаа шүү. Одоо би юу болох вэ? Юу болох вэ? Chimpanzini bananini. Wa wa Шимпанзини wa. бананини болсон байна. Шимпанзини бананини болсон байна. За, энийг бол ганцхан цохилтоор унагаж байна. Унагаж байна. За, энийг чи унагаж байна уу? За, би тэгвэл ийшээ shift-ээ дарж мараа хурдан бол явдаг юм байна. За, би одоо юунууд очих юм байна? Эдрийг бас. Oh yeah. Энэ бүр 200 таа гинэ. Damage үзүүлдэг юм надад. Надад damage үзүүлдэг юм байна. Оо, үхлээ. А, үхээгүй шүү дээ. Эхэлчихгүй үстэй guys. Йоо, яг үхэж чинь гэж бодлоо шүү дээ. Миний өө гайгүй мэн гайгүй. Буцаад damage айгүй хурдан сөхөж юу аач тийм босч тийм байна. За, газ шимпанзини банан юу гэлээ шимпанзини юу гэж вэ сая? Би сая юу болчихоо? Миний нэр байна уу энэ дээр шимпанзини нэрийг чэйжилчмээр ах юм. За, ялзуулъя. Энэ алим алим бол яах вэ? Алим алим бол ёстой easy штэ. 257 найлаа та 259 гэж байна. За, үхэр барах уу би? Үхэртэй баралцах уу? Хүү намайг сайн зөгч. Өө, за дийлэхгүй мэн уучлаа, уучлаарай, уучлаарай. Уучлаарай намайг. Үхэр мүхэр бартлаа бол томорчоогүй юм байна. Зүгээр жимсгэн мимсгнээд идчихье зүгээр. Бурхан минь. Яг үхэрт зодуулах чи дахиад жимсгнүүдээ. За яг та нарыг бардаг болноо. За ёо одоохон бардаг болноо. Мач. Одоохон бардаг болноо. Яг за түр байж за ёо. Түр байж. За одоо би хувирах шүү guys. Одоо би хувирах байж л та. Би идэх чах чинь манайхан одоо миний юмыг идээд тах юм аа. Байж л та. Free gift гэнэ, тэр үнэгүй тоглоом байна гэнэ. Тэрийг олж идэж үзье та. За би дажгүй болж шүү. Энэ. Yeah, энэ болжмор болжморныг бол. За одоо би хувирлаа шүү манайхаа. За. Оо дахиад ганцыг идэх юм байна. Эдгээр нөө дайрахгүй юм да тий азар. За одоо энийг идээ би хувирлаа. А энийг идээ хувирлаа. Маа. Brr brr patapim. Бр бр патапим. Бр бр патапим. Йоо намайг хараа штэ. Бр бр патапим болсон шүү. Нэмэг одоо асуудалгүй үстэй. За би одоо үхэртээ барах болов. Яа, ер. Йоо би бүр 2К өргөх хэрэгтэй юм байна. Oh my god. 2К 115. За гайгүй байна. Гайгүй байна. 155. Жимснүүд бол бас нэг сайн биш юм байна. Пэр пэр патапин пэр пэр пата юу гэсэн бэ? Пэр пэр пата пэр пэр патапин гэсэн үү? Пэр пэр патапин үхэр мүхэр тэгж байгаа бардаг болноо. За энэ чи зөндөө юм биш үү? Энэ чи нисгэлзуул. Чи энийг яагаад тоглохгүй юм бэ? Би явлаа шүү. За 459 болсон. 459 484. За би хэд болсон? 769. 38% тэй явж байна. 40% тэй болсон байна. Монгол өө ардаа ямар гоё олон юм дагуулсан юм бэ? Чи яаж ингэж олон юм дагуулсан юм бэ, guys? За байж та олон юм дагуулдаг юм байд юм шиг би олж хараадах юм та. За юу нэ Ой би үхрийг барж ийн өө. Йоо би үхрийг барцсан өө. Yes. 55 45 150 болгосон. Аа яа яа намайг ч та алах нэ. Намайг алах нь өө. Намайг алах нь өө. Үхрийг бардаг болцсон юм байна. Цус дүүрэн байх үедээ бол үхрийг барах юм байна. За одоо энэ үхрийг дахиад барах нь уу? Аа барна барна. Барна хангалттай. Төк яах гээд байгаа юм бэ? Би авч явах чаа. Би авсан уу? Би авсан юм шиг байна. За чи наадахаа аваа. Би хүнтэй нэг булаацалдаад байдаг юм аа. За 1460 болсон шүү guys. 1500 болсон юм шүү. За үхэртээ үзье. Үхэр арай хурдан нэмэх юм шиг байна. Арай шууд 350-аар нэмэх юм шиг. За ил харъя да. А нэг бас ихээр нэмэхгүй байна. За би 50 та болсон. За 65 болсон. Одоо барна. 65 болсон. Чатаар юм бичээд ах шиг байна. За чат үзье. Ахаа энийг надаа хараа гэнэ Монгол алийг хараа гэж. Одоо чи одоо аль дээр бичсэн чат вэ? Ах нь одоо. За энийг барна штэ. 2К 99 гэнэ. За нэг ганц жимс өгчээ. Би хувирлаа шүү guys. Udin din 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 dun. Golden Madin din din dun. Өрийн дин дин дин, өрийн дин дин дин. За, үхрнүүдийг бол одоо хялцуулна эцтэй. Үхрнүүдийг хялцуулна эцтэй. Тэр. Үхрнүүдийг хялцуулна шүү дээ. Одоо бол үхрнүүд одоо 7.5к цуглуулах хэрэгтэй. 92 болсон. 180. 248. Одоо би бол зүгээр үхрнүүдийг түгжиж байна. Аль энэ хүүхдээс асууя та. Яаж ардаа олон амьтан дагуулсан бэ? За ингэ биччихье. Тэгээ манайх бичив бах. За би үхрийг зодож байна. Энэ юу юм? За би самрыг арай барахгүй зү. Аа, нааш иргэнэ. За. Нааш иргэнэ. За. Доки Монгол хүүхэд байсан байх шүү дээ. Доко гээд. Хо. Аа, энэ дээр сийж амтаа авд юм биш guys хараа. Аа, окей. E-гээ дарсан. За, buy. Оо, ее, би хоёр амьтан дагуулсан. Ее, баярлалаа. Баярлалаа. Бүр бүр бадамин. Ой ой. Уучлаарай. 100 150. За, энийг би дахиад зохиё та. Энийг авч болж байгаа болоод ах юм. Тэгээд миний надаас 193 хасаж байгаа би өгөхгүй байгаа тийм. Энийг авахаар аягүй их гоё нөгөө юу level нэмтэй тийм 1500. Юу? Барах байсан юм биш үү, guys, бараг. What? What? Би бүр бодоогүй байсан шүү дээ. Барж штэ. Барах байсан биш үү? Би барахыг мэдэхгүй байсан шүү дээ. Тэгсэн барж ийн өөй. Тийм барж байгаа байхгүй юу? Энийхээ дараагийнх үе нь юу юм болоо? Бүр дахин дахин тогломоор санаж энэ чинь гоё тоглоом байсан юм guys. Ой ой үхлээ ой ой. За. За, би одоо level хэд боллоо? За, 105 таа юм гайг мэн. За, зодороо зодороо өө чи нэг хүнжичлөө. Намайг гурван хөөрхөн амьтан дагаж байгаа шүү. Liri li la ri la. Оо, лирила лаларила гэнэ. Guys, би юу болчлоо? Цагаан болчлоо. Мач. Мач. 20 мянга. 20 мянга. За, одоо 20 мянга хүргэе. Энэ ялчгүй донтуулдаг тоглоом биш үү? Аа? За, одоо би 115 та дээр очиж зодлох. 150. За энэтэй зодолж үзье. 145 болгосон намайг 115 болгосон. 85 болгосон. За, больё. Арай барахгүй маань. Йоо, арай барахгүй маань guys. Тийм л юм л да. Энэ 3000, энэ болохоор 1500 гэхээр хоёр дахин double гэсэн 600 орж ийн гэсэн үг байхгүй. Одоо би шууд 19000 бол харжээ. А одоо би энэ дээр 19600 болно. За, манайхан ер нь самран дээр юм биш үү? Гарч байгаа чиг тийм. 1500 claim gift гэнэ. За, энийг авъя та. Бас гоё gift өгч магадгүй. Вау. Оо, би энд ийм Pippi Poppa. Оо. Pippo Peppe. Шууд би томорчлоо шүү дээ, guys. Claim the өөр. А, 1500k. Оо, 900 хасах 963 дэмжтэй зогч чинь guys. Оо, би энийг бол оо за одоо би бол зөв сүмнүүлэх юм байна уу? Маа 75 мянга болно. Маа. За, энийгээ бас цохъё. Йоо, би нэг хэдхэн зөгчтэй. Ямар том хөлтэй юм бэ? Мач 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 мач. Мач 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 мач. За цаатаа тулалдах гэж байна. 5к зогсоо. За. Йоо, би заа нэг дийлчлээ. Йоо, за нэг би дийлц шүү guys. Нэг хөлөөр би цаа нэг зүгээр зогсоор байгаад унагачихлаа. За, одоо би юу руу орж болох юм? Энэ хаалга руу level 8 ийш орж болох юм уу? <gasps> Traveling Brain Rot City гэнэ. Oh my god. Wow. 25к гэнэ хог. Толгой бодоод тахгүй. За, 6 байсан юм чинь 7%-аар нэмэгддэг юм байна. Оо, намайг зодох нь уу? Йоо, оо, уучлаарай, барахгүй байна. Уучлаарай, уучлаарай, уучлаарай. Дараа би одоо нэг юу ч юм бэ? Тарууч юм уу, динозавр ч юм уу болох юм байна. Тэр босс юм шиг байна. За, би хувирлаа. 99. За, одоо ганцхан. Йоо, тэр босс тэнд байх шиг байна. X өмнө тас байгаа юм байна тий. Shop VIP юм уу? Боломжийн 9 цосоор VIP. Энэ араа манай тагтаа гараа нэг хөлөөрөө. За, би хувирсан. Bombombini Gusini. Бомбордин бомбондино кусини болчлоо. Би нөгөө юу галуу болчлоо. За, одоо эднийг зодож үзье. За. За, 580 тай. 510 440. Стил унагааж чадахгүй байна. Чадахгүй байна. 370 300 280. Аа, барахгүй байна зугтээ. Йоо, барахгүй байна. За, энэ хогийн савыг 1500-аар би 1500. Тэгэхээр энэ миний claim энэ нээгдсэн гэсэн үг үү? Оо, нээгдсэн биз дээ. За, энэ 17 минутын дараа энэ их гоё ус юм шиг. Энэ яадаг ус шингэн юм бол энэ ягаан нь яад юм бол эдэр нь яад юм бол өөр надад гоё юмсээ өгсөн үү ер нь энэ зүрх өгөөгүй юм тий. 2 сая энэ 500 мянга. Not in a summer shards гэнэ. За, миний камерны ч цэнэг дуусчин да. За, энийг ав. За. Чү. Ballerina Балерина капучино болсон. Ее! Балерина капучино болсон шүү. За, манайхан түр байж байгаараа ингэж тавьчих. За, балерина капучино 2200 та цогт юм байна. За, байж энийг түр болиод одоо би энэ дээр нөгөө гаруудтай зодолдоод дийлэх нүггүй үзнэ штэ. Auto attack-ыг унтраачи. За, энэ үхэр, энэ хирс чинь хэдтэй билээ? 250 к тай юм байна. За, би 250 к тай автоматар зодолдож үзье. Миний цус 900 байгаа, 690-тэй. За, барахгүй маань, барахгүй маань, ёо, барахгүй маань, болио болио болио, намайг алах нэ. Энэ бүр 1 сая гэж штэ. За, энэ нөгөө өмхий өрөнгүүдээ бол барах байлгүй дээ. За, үзье та. Тийм ээ, өмхий өрөнгүүдээ бол барах юм байна. 760, 690. Тийм ээ, өмхий өрөнгүүдээ бол барах юм биш үү, guys. За, энийг зодчоод тэгээд унтъя да. Болтлоо одоо өнөөдрийн бичлэг энэ хүрээд дуусч байх юм байна да. За, 7%-аар нэмэгдэх юм байна. За. Guys, бичлэгээ дуусгаад түр байж байгаа микээ унтраагаад юм. За, манайхан Балерино Капучино хүртэл явлаа. Энэ бас манай хүүгийн дуртай role дүр байгаа. King Ориглийн. King Оригл гэдэг нь одоо энэ харагдаж байгаа YouTuber King Оригл гэх манай том хүү байгаа. Удахгүй бичлэг хийж эхэлнэ. 7 сарын сүүлээр бичлэгнүүд хийж эхэлнэ. Тиймээс манайхан бас subscribe дарж дэмжээрэй. Одоо 2800 subscribe байгаа. За, Cherry Mini би 40 мянган subscribe болсон байгаа. Тэгээ энэ 7 сартаа багтаа хэдүүлээ 50 мянга болохын төлөө хамтдаа хичээцгээе. Бүх хүний утсаар subscribe дарж дэмжээрэй манайхаан. Subscribe, subscribe, subscribe. За, ингээ өнөөдрийн тоглоом маань энэ хүрээд дууслаа. Тэгээ энэ тоглоомоос гарахаар яг энэ үеэс эхлэх нь үү эсвэл багаас эхлэх нь үү гэдгийг сайн мэдэхгүй байна. Хэрвээ энэ үеэс эхэлчихвэл part 2-ыг хийх болно. За, ингээд дараагийн бичлэг хүртэл уулзлаа. Түр баяртай. Subscribe дарж дэмжээрэй. Subscribe, subscribe, subscribe. Дараагийн бичлэгээр уулзцгаая. Түр баяртай. 50 мянга болохын төлөө хамтдаа хичээцгээе. Сап сап.